сайн байцгаана уу? Намаг Ариун Тэ гэдэг. Би 2014 оноос одоо жижиг махны дэлгүүр нээж эхэлсэн байгаа. За тэгээд яг 2014 онд махны дэлгүүрээ нэгтээ Арцад Алтай Уулс гэдэг нэртэй компани байгуулад ер нь бол цааштай махны чиглэлээр үйлдвэртэй болно гэсэн зорилготойгоор л эхэлж ирсэн да. Туршлага бол ер нь байгаагүй гэхэд болно. Гэхдээ яг хуу би ч өөрөө мэрэгчлэн шалгуур хөгжмийн багш мэрэгчлэлтэй байж байгаа. Тэр ажлаа орхиод тэгээд хөгжмийн багшаа хийж явахтаа хажуугаар нь бизнесийн эдийн засгаар суралцаад тэргээд өгсөнгөд хувийн бизнес хийнэ гэж эхэлж ирсэн. За туршлага гэхээр яг хуу зууныхаа амралтаар мах эмхэст ажилладаг байсан. Тэр л одоо туршлага байсан багтаа. Тэрнээс биш яг одоо тийм энэ төрлийн бизнесийн туршлага бол байгаагүй. Анх эхлэхдээ зүгээр нэг жижиг дэлгүүр нээж л эхэлж ирсэн. Тэгээ тэр үедээ бол мэдээж бүх юм өөр хийдэг байсан. Тэгэл мэдээж нөгөө ганцаараа бүх юм ихэр чинь нэг хэсэгтээ эхлээд борлуулалт бага байхад бол одоо асуудалгүй. Жоохон борлуулалт нэмэгдээд өшөө жоохон тэлээд ирэх үед бол мэдээж ажилчид аваад тэгэл юу нэхэлсэн дээ. Бизнес чинь өөрөө ашигын төлөө. Тэгтээ яг хажуугаар нэг мөнгө олохоос гадна би өөрөө нөгөө нэг зах гарч мах худалдаж авна. Мах худалдаж авахын хажуугаар дайвар бүтээгдэхүүн худалдаж авна. Тэр нь нэг мах худалдаад авчдаг, нөгөөх нь жоохон онцгүй байдаг. Тэгээл нэг дайвар авдаг, тэр нь жоохон бохирч байдаг юм уу. Тэрийг тэгээд заавал тэр зах дээрээс би очиж авахгүй, өөр газраас авах. Сонирхолтой. Тэгээ яг тэр нь арай цэвэрхэн байх. Ястай ер нь ягаад тийм юм байж болдгүй юм болоо гэж бодож байгаа. Би ерөөсөө өөрөө ер нь тийм юм яа гэдэг ингэж бодож л хийсэн дээ. Анх бол яг уу ганцаараа ингэж эхэлж исэн. За эхэлж яхад бол мэдээж намаха эхний удаад бол мал төхөрөл тэгэл тэрийг янзлахад хүн амтан гуугаал ахトゥ найз нөхдөд дуудаал янзлал ингэж хийж исэн. Сүүлдээ бол мэдээж ажилчид хэрэгтэй болсон. За тэгээд дээрэс нь ажилчтай аваад ингээи ажилуулхад тэр хүмүүс хэдэн хөрөнгөний цалин өгөх вэ гэдгээс ихсүүлэл. За би хэдэн хөрөнгөний ашиг олоод цаана юу ямар ашиг үлдээд те тэргээрээ одоо би зардлуудаа яаж төлөө дээрэс нь хүмүүсээ яаж цалинжуулах вэ гэдгээс л ер нь бэрхшээлүүд тулгарч эхэлсэн дээ. Тэр бэрхшээлийг давуу болоход хэний нэгэн зүйлгээ авсан юм. Тэр нь бас нэгэн төстэй үйлдэл хийх судалт үзсэн юм даа. Яг нь ер нь бол мэдээж бэрхшээл гарахад одоо энийг яг яах вэ, яах нь зүг бэ гэдээ гарц гаргалгаа хайж хэлсэн. За тэр үед бол яг ийм сургалтууд явагддаггүй, нэх явагддаггүй байсан. Одоо бол аюул их зөвлөх хөшлөгөө сургалт ийм байх тийм байх гэл 10 жилийн өмнө штэ тийм их гарсан байна. Тухайн үед бол ерөөсөө тийм байгаагүй. Хин нэгнээс асууй гэхэд одоо хүмүүс мэдээж нөгөө ижил төстэй бизнесүүдээс асуухаар тэр чинь өрсөлдөгч гэж боддог. Юу гэж л одоо ингэтийн тэгтэй гэж хэлэх үү? Нэгдүгээр, хоёрдугаар яг нөгөө мэрэгжлийн зөвлөх үйлчлэгээ зөвлөгөө авдаг. Цөөхөн л тийм төрийн бас байгууллага байсан да. Тэрний нэг нь одоо бэст хөтөлбөр байсан. Бэст хөтөлбөрт бол би анх зүгээр одоо жижиг дунд бизнесийн жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийн зээл авах гэж тэндээ төсөл өчхийн тулд нэг сургалтын сонирхолд очиж исэн. Тэгээд ер нь яг манайх тэг чин мигмар сүрэн гэж нэг залуу одоо яг эрхлэгч нэг юм ахалж ажиллаж исэн. Бурмаа байсан. За тэгээ очиод тэндээс би харин энэ манайх ер нь ийм үйлчлэгээ явуулдаг шүү дээ гэдгийг тэгтийн танайхатаа эхэлж байгаа юм чинь. Эхлээл ер нь засаглалаасаа л эхэлсэн дээрдээ гэл хэлжсэн. Тэгэхэд бол надад засаглал гэдэг үг бол нэг том санагдчихжээ. Дөнгөж нөө жижиг бизнес хийж байгаа хүмүүс чинь юун засаглал тэр нь одоо надад ямар ч хамаатай, ямар ч хэрэгтэй юм гэж бодоод өнгөрчээсэн. Анх
18 онд хаа яг засаглалын тийм сургалт энэ юм би чөшт буудлын доорник сургалт явуудчихсан. Тэрэн дээр би анх одоо очиж суугаад тэгээд нөө засаглалын тухай мэдээлэл авч ирсэн. Тэгэхэд бол хотоос яг мэрэгжлтнүүд ирээд аюу ойлгомжтой жижиг дунд гэлтггүй ер нь бол компани засаглал зүг байж ийж компани цаашдаа явах уу явахгүй юу гэдэг аюу чухал асуудал шүү гэдэг тэндээс ойлгосон. Аа тэгээд мэдээж би нөгөө ганцаараа хамаг юмаа хийдэг. Тэгээд нэг хоёр тусалдаг хүнтэй тухай уд нэг за дээр нэг гурван цагийн шахуу ажилчинтай. Аа тэгээд мэрэгжлийн нэгтлэн баахгүй. Тэгээд одоо бүх юмаа л өөрөө хийдэг. Өөрөө гадуур төгөлтэй хийдэг тийм. Ийм байж байгаа бүр ядраад имлэг төвтцэн байжгаад ер нь бол ингэж ганцаараа зүтгэжсэнээс яаж би одоо юу гэхээр арай амар хэлбэр төсөн мөртлөөсөө ашигтай ажиллах уу гэдгийг хайж байгаа тэр сургалтанд суучсан. Эмгэг төвчөө бүр дундуур нь очиж зорж суучсан. Тэндээс л ер нь яг засаглалын анхны ойлголтуудыг авч ирсэн да. Сонирхолтой гэхээс илүү хэрэгтэй байсан гэхэд бол бас ер нь бол яг хуу бүгд л аюу хэрэгтэй санагдсан. Ер нь үл ингэ юм байна. Эхэндээ би бол одоо засаглал гэдэг чинь бүр нэг том компаниудад л байдаг зүйл гэж бодож исэн боловч жижиг гэлтгүү үгэн аюу тийм зүртэй санагдаадсан боловч жижиг гэлтгүүд чинь ерөөсөө л компани зохион байгуулалт яаж компани өдөртөх үү хүм нэгдүгээрт одоо дүрм журам байх ёстой. Тэр журмын дагуу бүх зүйл явагддаг байх ёстой. Яд чил хүн ороод ирэхэд хөдөлмөрийн гэрээг хийчихдэг байх ёстой. Дээрээс нь тэр компани өөрөө нэг дотоо журамтай байх ёстой юм байна. Аа тэр дотоо журмынхаа дагуу бүх үйл ажиллагааны өгддөг цалингаа ингэж өгөх юм байна. Урамшуулна юм байх юм байна. Манай компани ер нь ирээдүйд зорилго нь ямар байх юм? Тэр зорилготой хүрэхийн тулд юу хийх ёстой гэдгийг яаж тодорхойлох юм гэдгээс эхлээл ер нь бол бүгд л хэрэгтэй санагдчихсан да. Эхний ээлжинд бол би дүрм журмаал ер нь гаргаж авах хэрэгтэй байнал гэж ойлгосон. Ойлгож ирсэн тухай үед. Компаний засаглалын тухай тэр сургалтанд суусны дараа ер нь би мэрэгжлийн хүмүүсээс зөвлөгөө авах хэрэгтэй юм байна. Би өөрөө бол бүгдийг шийднэ гэж байхгүй юм. Тэгээ мэдээж би өөрөө нэг журам гаргах гэж үзсэн. Өөрөө нэг одоо хөдөлмөрийн гэрээ хийх гэж үзсэн. Тэгээл интернетээ сайжгаал нэг үжил төстэй юм авал ингээл хийж үзсэн. Аа тэр нь бол мэдээж яг манай компанид хэрэгтэй тухайн үеэсээ арай дээшлтэй дэвшилтэй боловч одоо яг ингээд нөгөө чааштай бодит үр дүнд хүрэх тийм арга зам байгаагүй. Тэгэхээр зөвлөх үйлчлэгээ авах нь мэрэгжлийн хүмүүст хатах нэг зүй юм байна гэдэг. За тэгээд тухайн үед яг тэр үед би нэг зөвлөх үйлчлэгээний үн тарифын талаар асуужсэн. Тэгэхэд бол аюулгүй үнэтэй санагдчихсан надаа. За тэгээд ийм үнэтэй юмыг би ингээд зөвлөх үйлчлэгээ аваад ингээд миний юм сайжрахад бас хэцүү юм байна. Би одоо хэзээ энэ мөнгийг олоод ингэж хийх үүтэй гэж бодожогоод дахиад нэг ер нь бол үнгүй юм зөвлөгөөнүүд байдгийн байна. Энийг ихлээр таваад явчих. Тэгээд дээрэс нь зөндөө гарын авлагууд байдгийн байна. Энэ гарын авлагуудаас бас уншиж судлаа. Ингээд би өөрөө нэгдүгээр хийх гэж үзье. Дээрэс нь энэ төслийн ажилчдаас зөвлөгөө авъя. Аа энэ сургалтууд нь тасралтгүй суугаад явал надад бас хэрэгтэй юм байна гэдгийг тухайн үедээ ойлгож ирсэн даа. Сая нөгөө ярьсан нөгөө юм өнгөө тийм сургалтууд зохион байгуулагдж ирсэн тэнд очиж суужгаад тэгээ урт хугацаанд ер нь энэ зөвлөх үйлчлэгээ авах хэрэгтэй юм байна гэдгийг ер нь ойлгосон. Тэгэнгүүтээ зөвлөх үйлчлэгээ ганц бэст гэхгүй бас нэлээ олон бас газруудад бас хандаж тэр сургалтууд нь сууж ирсэн л та. Аа тэгээд ер нь бол зөвлөх үйлчлэгээ авъя гэж бодоод аа тэгээд Европын сэргийн босгол банкны нэг зөвлөх үйлчлэгээний грант аваад маш бага төлбөр төлж анхныхаа зөвлөх үйлчлэгийг бол авч исэн. Энийн болохоор стратеги төлөвлөлтөөр зөвлөх үйлчлэгээ авч эхэлсэн байгаа. Аа тэгээд эндээс мэдээж нөгөө зөвлөх үйлчлэгээ аваад зөвлөх үйлчлэгээ авах нь гэдэг нь
эхлээд зөв чиг одоо юу гэдэг стратеги яг ийм гэж цаасан дээрээ буулгах юм болгочихж байгаа. Тэгээд хамгийн гол нь түүнийг хэрэгжүүлэх нь аюул чухал гэдэг. Одоо тэгээд яг хэрэгжүүлэх шатан дээрээ л явж байна. Аа тэрнээс хойш бол хэд хэдэн зүйл хөрчлөгөө авсан. Мэдээж нөгөө санхүүгийн хувьд доктортой байж ийж компани өөрөө ашигтай ажиллана. Тэгээд цааш тийм ирээдүйн бас тодорхой байна. Аа тэгээд өөрөө санхүүгийн мэдлэггүй ч гэсэн тэгээд санхүүгийн бас мэрэгчлээ мэдлэгтэй тийм зөвлөхүүдээс нэгэн зөвлөхүүдээс зөвлөгөө авсан, бас зөвлөх үйлчлэгээ авсан. Аа нэг хүнээс биш, хүн хүний арга барил, хүн хүний мэдлэг чадвар өөр өөр байдаг. Тэгэхээр манайх өөрсдөө нэг бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг учраас бүтээгдэхүүний өртгөө аягүй зөв тооцоолох шаардлагатай байсан. А өртөө буруу тооцоолсноор мэдээж одоо юу гэдэг ашиггүй ажиллах, дээрэс нь ашиг багатай ажиллах, ашиг багатай ажиллаад ахаар ажилчт нь ямар ч урам зориггүй, цалин мөнгөнд ч нэмэгдэхгүй тий. Цаашдаа одоо юу н одоо ашиг нь нэмэгдэхгүй ахаар компани үйл ажиллагаа нь одоо өргөжчихгүй гэх мэт. Тэгээд ерөн нь бол стратеги тодорхойлчохоор юу хийх вэ гэдэг нь тодорхойлчих тийм үлээ. Тэндээсээ өргөжлүүлээд бас маркетингийн зөвлөх үйлчлэгээ, хүний нөөцийн зөвлөх үйлчлэгээ гэдэг ер нь зөвлөх үйлчлэгээнүүдийг аваад явж байна. Одоо тэгэхээр наад чинь өөрсдөө сайжруулах юм бодоо гараад ирдэг юм гэж ойлгох болно шүү дээ. Тий, ер нь бол ингээл анхны ер нь бол би сурах хэрэгтэй байна, мэрэгжлийн хүмүүст хандах хэрэгтэй байна. Энэ үйлчлэгээнүүд авч явж чинь манайх ингээд цаашаа өргөжүүлж хөгжих хэрэгтэй байна гэдэг тэр зүйлүүдийг л одоо мэдээд яваад байна л гэсэн үг л дээ. Ер нь бол зөвлөгөө авахаа зогсооно гэж бол хэцээч байхгүй билээ. Хүн одоо ингээд нөгөө баг багаар ингээд ажиллаа сайжруулах тусам өшөө илүү дахиад энийг ингэч хийсэн, дахиад нэг юм зөвлөгөө авчихсан, дахиад энэ дээр нэг мэрэгжлийн баг ажилуулчихсан гэсэн тийм. Тэгээд дээрэс нь өөрөө сурахаас гадна одоо ажилчдаа, менежерүүдээ сургах ажил аюу хэрэгтэй байгаа. Тэгэхээр зөвлөх үйлчлэгээний хувьд бол мэрэгжлийн яг одоо манай санхүүгээ сайжруулъя гэх юм бол яг санхүүгийн мэрэгжлийн үнэтэй хамтарч ажиллах. Маркетингээ сайжруулъя гэх юм бол маркетингийн баг мэрэгжлийн багтай хамтарч ажиллах. Би мэдээж маркетингийн менежер, тэгээд дээрэс нь одоо нөгөө маркетингийн 3-4 ажилчин, дээрэс нь одоо интерьер дизайнер гэл энэ олон хүмүүсийг жижиг компани бүгдийг авч ажилуулхад хэцүү. Тэгэхээр нэг хүний цалингаас бараг бага цалингаар сар болгох өгөөд тэр том мэрэгжлийн багтай хамтарч ажиллах тийм боломжууд байгаа гэдгийг бол харж ажиллаж байгаа. Ер нь бол цаашдаа тийм зөвлөх үйлчлэгээ бол зогсохгүй хаа. Тэгээд өшөөл их авах хаа. Одоо цаашдын зорилго бол стандарт ISO-гийн чиглэлээр зөвлөх үйлчлэгээ авах гэж төлөвлөлөд бэлтгэлтэй хийгээд явж байна. Хамгийн гол нь өмнөх авсан зөвлөх үйлчлэгээнүүдээ яг нөгөө төлөвлөгөөний хадаа авах хэрэгжүүлэх нь чухал. Тэргийг хэрэгжүүлээд явж байхаар аяндаа дараагийн зөвлөх үйлчлэгийг авах хэрэгцээ шаардлагууд нь ургаад гараад ирдэг юм байна. Мэдээж 10 жил чинь яг ингээд бодохоор бага ч юм шиг нэг хурдан болоод өнгөрцөн. Тэгсэн мөртөөс бас бодоод үзэхээр бас 10 жил гэдэг чинь хөөхтөрөө тодонд ангид орцсон явж байгаа хэрэг. Тэр шиг компани өөрөө бас хөгжлийн үе шаттай байдаг юм лээ. Тэр хөгжлийн үе шатыг бол яг энэ BST сургалтын засаглалын сургалтын дээр ортой. Яг эхлээд танах яг ямар үе шатн дээр явж байна гэдгийг эхлээд тодорхойл. Тэр үе дээр байх юм бол яг ийм шин шинэдгүүл илэрнэ. Дараагийн үе рүүгээ орох юм бол ийм зүйлүүдийг хийж ш дараагийн компани руу шат руу орно гэдэг. Тэндээс ингээд харж яхад анх бол сургалт авч яхад манайх дөнгөжл нөгөө жижиг эхлэх үе дээр явж исэн. Одоо бол бизнесийн хөгжлийн үе дээр явж гин гэж эргээд ингээд харж яхад харж байгаа юм. Гэхдээ анхны миний гаргасан алдаанууд зөндөөлдөө мэдээж би өөрөө туршлахгүй дээр нь одоо бидгийн бизнесийн зөвлөх хүн байгаагүй, асууж сургуулах хүн байгаагүй, зөвхөн урдхаа хийгээл өнөөдөр мах нэг төгрөгөөр авсан бол маргааш нэг төгрөг 50 мөнгөөр зарчвал 50 мөнгө нь миний ашиг гэж бодож л анх хийжсэн. Тэгээд бүтээгдэхүүнээ хийхдээ өөртөө таалагддаг юм л хийжсэн бэ. Мэдээж бүтээгдэхүүнийг
хин нэгнийг дуурагаа те за тэднийх нэг team хийдсэн бэлээ тэрийг нь дуурагаа те чи эднийх жоохон ашигтай ажиллаад байх шиг байна гэж бодож нэгдүгээрт аюу халтдаг хүмүүс тэр нь мэдээж зах зээл дээр тэр бүтээгдэхүүн зарагдах тэр одоо зайн хэр байгаа юм бэ манайх дархан одоо юу гэдэг эдэн дэлгүүртэй юм бэ те тэрний хідэн одоо юу гэдэг одоо солон буузыг аваад байгаа тэнгууд үлдснэ хідэн манайхыг авах тийм өчн чадал байна дээрээс нь би өөрийнхөө дуртай юм хийгээдээ би гэсэн бодсон дуртай гэсэн бодс хийгээдээ тэр босд хүмүүс юу дуртай би ерөөсөө сонирхож байгаагүй тэрийг тэгэхээр тэр чинь хийгээд ахаар хүн авахгүй мэдээж борлуулалт байхгүй дээр нь тэрэнд чинь хөдөлмөрийн зардлуудаа бид нар тооцож чадахгүй дутуу ахс тооцдог жижиг шижиг зардлуудыг огт оруулдаггүй өөрөө мэдээж өөртөө цалин хизээч өгдөггүй дээрэс нь компани данс хувь хүний данс хоёр дандаа нэг байдаг А компани орлого ороод ирнэ. Бизнесийн орлого ороод ирэхэд тэндээсээ гэртээ хоолндоо авчдаг ч юм уу тий. Тэгэл буцаагаад нөгөө цих махаа авчдаг ч юм уу. Ингээд ямар ч юм одоо юу гэдэг санхүүгийн зохион байгуулалт байхгүй. Тэгж явж ирсэн. Тэр нь бас маш их алдаа байсан. Хоёрдугаар зорилгоо ерөөсөө тодорхойлж байгаагүй. Зүгээр л би ашиг олох гэж байгаа. Энэ надад ирээдүйд яг би энийг нэг ийм бүтээгдэхүүн хийчүүлэл миний зорилго болох гэдэг нь хин нэгнээс ялгарах хэвээр хин нэгэн хүнд хэрэгтэй байх хэвээр гэдэг үтнээс нь бусдад хэрэгтэй юм хийхгүй зөвхөн өөрийнхөө дуртай юм хийсэн. Тэр нь аюутай малтаа болж исэн. Аа тэгээд юу ч хамаагүй юм гэл энийг хэрэв хийхийн энд нэг юм хийсэн байна. Энийг хийгээд маш олон төрлийн юм хийж исэн. Тэр нь дотроо зарим нь ашигтай хаа зарим нь огт ашиггүй алдагдталтай. Ашигтайгийнхаа ашгийг алдагдaltaй нөхөд ингээд давхар ашиггүй бол явждаг. Тэр нь өөрөө зөвлөх үйлчлэгээс юу хийх вэ гэдгээ биш, юг хийхгүй вэ гэдгийг аюулсаа эхлээд тодорхойлж ийж, хийхгүй зүйлээ ашиггүй зүйлээ эхлээд гаргаад чагсаалтаас асчихаа. Тэгж байгаа яг энийг хийнэ. Энийг яг ийм төвшөнд хүргнэ гэж зорж хийх нь аюул зүйтэй юм байна. Ер нь боллоос ярихад бас нэлээд 10 жилийн хугацаанд алдсан юмнууд байгаа. Дээрээс нь санхүүгийн зээл авахд бид нэр ерөөсөө ямар нэгэн аргаар хэд чамаагүй мөнгө зээлчих хэдэн хувийн хөтөчөөс хамаагүй зээл олдчихлээ үйл тэгэл ямар нэгэн аргаар зээл авчих гэж. Тэгэхээр тэр зээлийг авахын тулд яг юу хийх гэж тэр зээлийг авч байгаа? Тэр зээл нь өөрөө ямар хүүтэй байх ёстой вэ? Тэрийг би хизээ төлж дуусгах юм. Хүүгээ би хизээ төлөхий, үнцэн төлбөрөө хизээ төлөхий. Энэ нь өөрөө одоо юу гэдэг хөрөнгө оруулалтын юм уу? Эргэлтийн өрөнгийнх юм уу? Эргээ хурдан төлөгдөх юм уу? Удаан төлөгдөх юм уу те? Тэр мэрийг өөрөөсөө тооцдгоо анх яг бизнес эхэлж байхад та. Тэрэн дээр бас аюул халддаг. Тэгээ санхүүгийн дарамтанд ордог. Эргээгээд нөгөө миний нөө засаглалыг хэрэгжүүлэх гэж зүтгэсэн шалтгааны нэг нь бол төрийн байгууллагуудтай харьцаад эхлэхээр айгүй их тийм албан ёсны харилцаанууд бий болдог. Зүгээр нэг би дэлгүүртээ суугаад өнөө маргаар шин нэг өдрийн нэг тэдэн өргөний юм зараад ингэ сууж байна гэсэн бол тэр бол нэг төртөө харьцаж ийм албан харилцаа үүсэх шаардлагагүй. Тэнгүүд төртөө харьцаад эхлэхээр үйл ажиллагаагаа нэг жоохон тэлээд ингээд эхлэхээр яалтчгүй тэнд алтан бичиг бичих болно, тушаал гаргах болно, шийдвэрүүдийг хийх бол энэ чинь өөрөө яг засаглалтаа шууд холбоотой л болж байгаа юм л да. Яг одоо нөгөө сая би хэлсэн бизнес эхлэхдээ мэдээж нөгөө зээлээсээ л эхэлнэ. Тэгээ зээл авахын тулд бид нэр зорилгоо аюулгүй сайн тодорхойлсон байх ёстой. Аа хоёрдугаарт яг үйл ажиллагаа эхлэхдээ хууль стандарт төр тухайн нөө бизнестэй холбоотой хууль дүрм журмыг аюулгүй сайн судлах хэрэгтэй. Тэгэхгүй бол тэр тухайн дүрм журмаа биелүүлээгүй нэг газар очиод нэг газар түрээслээд ингээд баахан засвар хийгээ орчдөг. За тэгэнгүүтээ нөгөө одоо тэр тухайн үед бол мэрэгжлийн хэлт гэж байсан. Одоо бол стандарт хэмжилтэн газраас очоо шалгахад энэ хүнсний үйлдвэрлэлийг болох боломжгүй байр байна гэдэг шийдвэр гарчвал шал дэмий зардал болдог. Тэгэхээр юу хийх гэж байгаа вэ гэдгээсээ шалтгаалаад тухайн хийх гэж байгаа бизнес үйл ажиллагаатайгаа хамаатай бүх хууль, дүрм журам,
стандартыг аягуулсаа судалж ийж юм аа ихлээрээ. Тэгээд хоёрдугаар нэг шоршиг ингээл өөрөө ингээл мэдээл аягуугаа энэ зураг надад таалагдчихээн. За дээр нь ийм бичиж гээл ингээл бичээд нэг гоё шоршиг хэдэн мянгаар нь хэлгэчдэг. Тэнгүүд тэр шоршиг нь стандарт нэгдүгээр шаардлага хангадгүй, хоёрдугаар хүнд хүрдгүү. Аа тэгэл баахан хий зардал. За дээрэс нь уутаа авчраад нэг уутан дээр аягуугаа хэмжүүлээд ингээл хэдэн мянгаар нь хэлгэчдэг. Эргээд нөгөөтгэн дахиад стандартынхаа эрүүл мэндийн хандлагыг хангахгүй байна. Энд чинь ингээ болохгүй гэдэг нэг дүгнэлт гарчдаг. Эсвэл бол нөгөө бүтээгдэхүүнд нь томдчдаг, багтчдаг тий. Гих мэдчлэн тонид хөөрөн савлгаа гэд энэ бүгдийг маш сайн судалж дүрм журмыг яг эхнээсээ биелүүлээд явчих юм бол арай нөгөө нэг үйл ажиллагаа явуулахад хэлбэр болох юм билээд хийснийхаа дараа бүх юм асуудалч явна гэдэг чи ирээгээд аюул том өргөө зардлууд гараад явдаг шүү гэдгийг л аюул сай ойлгосон доо. Тэгэхээр судлаа энэ чухал юм аа. Тий, бизнесээ хийж байгаа бизнесийнхаа талаар аюул сай судлаарай. Тэгж ижил бизнесээ эхлэрээ гэж л хэлэх вэ. Одоохондоо бол яг хамтарсан бизнес хийж эхлэегүй байна. Ер нь бол тэр нь айгүй зөв зүйтэй юм байна гэдгийг сүүлийн үед ойлгоод энэ өөрөө нөгөө төрөөс дэмжлэг авахд хүртэл айгүй бас боломжтой болцсон. Төр ер нь бол нэг нэгээрээ ингэж жижиг жижиг зүйл хийж ингэж явж яхаар хамтраач ээ, хамтруул та нарыг дэмжээ гэсэн тийм үзэл бодлого баримтлаад ингээ явж байгаа нь аюу таалагдчих байгаа. Тэгээ ер нь бол хамтрах талын зүйлийг бол судлаад явж байна. Аа одоохондоо бол яг нөгөө өөр төрлийн бизнес хийж үзсэн үү гэхээр би өөрөө угаасаа нөгөө худалдаа эрхэлж ийсэн. За худалдаагаа одоо зүгээр яг хүнсээр нь салгаад үйлдвэрлэлээ бас туссан салгаад махны үйлдвэр хүнсний худалдаа гэд хоёр салгаад энэ жилээс ингээ тус тустай яг үйл ажиллагаа хийгээд явчихээн. Ер нь бол ингээл бизнес эрхлэх явж хахад нэг болчлоо гэсэн юм бол ер нь бай тэндөө одоо алтал ингээл нөгөө засаглалынхаа хэмжээч хийгээл дүрм журмаа шинчлэе, сайжруулаад өшөө бүтэц зохион байгуулалтаа сайжруулаад жил болгоно нөгөө дүрм журмаа өөрчлөөл ингээл явж гин. А одоо бол яг бостой хамтрыг гэхээр нэгдүгээрт манайх өөрсдөө бустай хамтрахад бэлнүү яг хувь зүүн хувьд те а дээрэс нь дүрм журмын хувьд нөгөө хамтрах чага компани маань бас ямар компани бэ итгэж болохоор байна уу те хамтрна гэдэг чинь мэдээж бизнесийн үйл ажиллагаа хамтарч ягч байгаа юм чинь дээрэс нь хувь зүүн үзэл нь юу байгаа юм гэх мэтчлэн яг нөгөө эхнээсээ нөгөө бизнес эхэлж байгаатай л адилхан тэгжил эхлэх байх гэж бодож байна. Би яг одоо бизнесээ хамтарч яг эрхэлж байгаа хамтарч бизнес эрхэлж байгаа хүмүүстэйгаа нэг хийж байгаа зүйл нь бол хамтарч сургалтуудыг их авч байгаа зөвлөх хөшлөнүүдийг авч байгаа. Одоо 20 сая төгрөгийн зөвлөх хөшлөхийг 5 компани зэрэгчээ заваад тэнгуүтэй тэр 20 сая төгрөгөө хуваагаад тэгэхээр тэр чинь хамаагүй хөнгөн тусна. Тэгээд тэр чиглэлийнхаа сургалт зөвлөх хөшлөгийг аваад ингэе явж байгаа. Бизнес хөтөлбөр бол яг энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулбал бас их зүгээр юм уу гэж бодож байгаа юм би. За зорилго нэгтэй боловч одоо хүнсний үйлдвэр гэхэд хэд хэдэн хүнсний үйлдвэрүүд нэгдэж нийлээд тэгээд засаглалынхаа одоо процессыг арай жоохон юу болгодог хурдтай болгодог тийм манад нэг хүний нүдтэй хүний нөөцийн ажилтаа ингээ байхад нөгөө компанид нэг хууль эрх зүйн талаасаа мэдлэгтэй нэг хүн байж байгаа. Дахиад нөгөө компанид нь санхүү тал дээр аюулгүй мэдлэгтэй нэг хүн байж байгаа. Энэ хүмүүс ингээд ер нь бол тал талаасаа ингээ хамтраад хийхэд бол үр дүн гардаг гэдгийг бол эхнээс нь үр дүнгийн одоо мэдрээд явж байна. Тэгвэл масын тийм сургалтуудыг одоо юу гэдэг хүссэн хүмүүс нэрээд сураарай гэхээс илүү яг зорж байгаа яг хэрэгтэй надад яг ийм сургалт хэрэгтэй байна надад одоо яг засаглалын яг ингээд тулгымцсан асуудалтай болчоод байна гэж байгаа хүмүүсийг яг одоо ямар нэгэн шалгуураар сонгож аваад тэр хүмүүс дээрээ яг ингэж нэг багцлсан хамтарсан тийм зөвлөх үйлчлэг урт хугацаанд өгөх нь аюу өрөгч тийм болоо. Тэгвэл тодорхой төлбөртэй
Аа тийм байвал зүгээр юм болов гэж би бодсон. Бидэнд яг хэрэгтэй байна гэсэн тэр тодорхой тооны хүмүүс тэрийг илүү анхаарад тэр хүмүүс нөөрөө яг одоо юу гэдэг бизнес эрхлэгч удирдахч өөрөө яг зориод ирмэлцэж байгаа тэр хүмүүс тэр толгуурлаж яг тухайн хүмүүсийг нэг сонгож авч ажиллавал илүү үр дүнд хүрэх байхаа л гэж би бодож байна.